Хэн нь хүн биш вэ? Энд харагдаж байгаа гурван этгээдийн нэг нь хүн биш. Та зөв хариултыг олж чадах уу? A ах уу, B хүүхэн үү, C залуу юу? Энэхүү таавар сонирхолтой бөгөөд нарийн төвөгтэй. Мөн хүмүүсийн цөөхөн хувийн зөв хариултыг олж чаддаг. Энэхүү зургийг болон ойр орчмыг сайтай нарийн ажиглаад сэжүүрийг олох боломжтой. Та бэлэн үү? Би цагаа явууллаа. Коммент хэсэгт хариултаа бичээрэй. Хариултаа хэлэхээс өмнө яг одоо follow дарж өдөр бүр шинэ таавар хүлээн аваарай. Зөв хариулт бол би хүүхэн. Бидний харж байгаачлан тэр араатны хумстай байна. Тэгэхээр тэр бол хүн биш. Хэрвээ та зөв хариултыг олсон бол танд баяр хүргэе. Буруу хариулсан байсан санаа зовох хэрэггүй. Өшөө олон таавруудыг өдөр болгон оруулах болно. Хэрвээ таны биен дээр байгаа оноо нийгэмд эзлэх байр суурьтай илэрхийлдэг ертөнцид амьдардаг байсан бол ямар байх байсан бол? Тэр оноо тэг болсон тохиолдолд та ёроолгүй хар нөхрөө унана. Нэг ёсондоо үхэн гэж ойлгож болно. Ингээд тэр хоёр чөтгөрөөс зугтсаар хэсэг гуйлдаж байгаад Куро гинэт эргэж хараад чөтгөрийн өөдөөс гараа сунгаад тасдуулаад бүтэн зүүн гараа идүүлчихдэг. Тэгсэн Куро хөшгөө мөнхөөс гадна түүний бие тэр дорой ахин сэргээд харин Курогийн гарыг идсэн чөтгөр тэр дорой хордож өгдөг.